Аврагын үзэгчтэй онцгой байдлын байгууллагаас 14 хоног тутамд танд хүргэдэг онцгой байдлын цаг нэвтрүүлэг ээлжид дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн нэвтрүүлэг зуудын эрсдлийн үнэлгээ, зуудын урьдчилсан төлөвийн талаарх мэдээллийг тоомлон хүргэх болно. Одоо онцгой байдлын байгууллагаас жил бүр зуудын эрсдлийн ерөнхий үнэлгээ хийдэг. Тийм энэ жилийн хувьд ерөнхий үнэлгээний урьдчилсан төлөв юу ямар байна? Тэгэхээр энэ жилийн хувьд бол 25-26 оны өвөл ер нь одоо хүндэрч болцсохгүй. За тэр дундаа одоо энэ зуншлагын байдлаас харуул гангийн одоо нөхцөл байдлаас харахад бол одоо малчид иргэд маань бол нэлээд бас ялангуяа одоо хавартаа нэлээд хүндэрч одоо зүдэрч болзошгүй ийм нөхцлүүд байна. Улсын онцгой комиссийн даргын одоо тушаалын дагуу зуудын эрсдлийн одоо үнэлж байна. За тал бүрээс нь харж байна. Энэ дотор бол нийгмийн одоо байдал тийм ээ. За отоор өвлжиж байгаа ард иргэдийн эмзэг байдал, амжиргааны түвшин, тэнд одоо байгаа одоо бага насны хүүхэд, өндөр настай, за мөн одоо эмнэлгийн тусламж шаардлагатай ийм одоо өрхүүдийг нь бид нар одоо ангилж үзэж байна. За дээрэс нь тодорхой одоо чадвархын үзүүлэлтүүд буюу тэр сум аймгийн одоо мэргэжлийн анги албад өөрсдөө ямар төвшөнд бэлэн байгаа юм бэ? За зуд хүндрээ цас их орсон нөхцөлд зам даваа хаагдах, за түүнийг дагаад бол тодорхой одоо эрүүл мэндийн үйлчлэгээ, нийгмийн үйлчлэгэнд хамрагдах юм боломжгүй болох. За тэр одоо сургууль цэцэрлэг завсардах гэдэг юм уу? Ер нь өвлийн хүндрэлийг бол олон талаас нь бид нар харах хэрэгтэй. За ингээд энэ чадвах эмзэг байдлын үнүүтээ бол үнэлээд бид одоо үнэлгээгээ бол эцэслэн одоо гаргаж байна. Зуудын эрсдлийн үнэлгээ бол тухайн жил ямар газар эрсдэлтэй байна вэ? Нийгэм болоод эдийн засаг, за эдийн засагт ямар нөлөө үзүүлэх үү? За энэ дээр зуудын эрсдэл дээр одоо хамаарад яаж бэлтгэл бэлэн байдлыг хангах вэ гэдэг дээр бол онцгой байдлын байгууллагаас жил бүр бол энэ одоо зуудын эрсдлийн үнэлгээг бол ингэж гаргаж олон нийтэд танилцуулж таны хэлснээр сая холбогдох байгууллагууд бол хургуулдаг ийм онцлогтой байгаа тийм. Энэ жилийн хувьд өмнөх жилүүдээс онцлог зүйлүүд бас юу? Цагуурийн байгууллагын гаргаж байгаа 10 дугаар сард гаргасан зуудын эрсдлийн төлөвийг харлаа. За энд бол одоо баруун аймагуд, төвийн бүсийн зарим аймагуд бол өндөр эрсдэлтэй энэ төлөвтэй байсан. За үүний дараа 11 сарын одоо зуудын эрсдлийн төлөвийг харахад бол хангаан одоо бүсийн аймагуд нэмэгдээд ороод ирлээ. Тэгэхээр бид дахиад төлөвлөлтөө бас одоо өөрчлөх шаардлагатай. За өмнөх жилийн зудны хувьд одоо үйлчлэлтийн нөхцөл байдалтай харьцуулахад бол өмнөх жил бол зуд хүндэрчээснийг та бүхэн мэднэ. 23-аас 24 оны зуд дээр бол бид ерөөсөө хамгийн одоо гол юу бол нэгдүгээрт иргэдийн хариуцлага байсан. Хоёрдугаарт аймаг орон нутгийн зохион байгуулалт байсан. За малчтын хувьд бол хэрэгцээлэх одоо нөхцөл байдал бол өмнөх жилүүдтэй харьцуулахад сайжирсан. Өөрөөр хэлбэл зах зээлд одоо нэлээдгүй бас хэрэгцээтэй шаардлагатай хэмжээнд мал махаа бол нийлүүлсэн байна. За үүнийг бол дагаад энэ эрсдэл бас хохирол тодорхой хэмжээнд буурч шилжнэ гэж бид ингэж ойлгож байгаа. Өмнөх жилүүдийн туршлага малчтын маань одоо нөгөө зуудын эрсдэлд өртсөн байдлаас хамаарат бэлтгэл бэлэн байдлаа маш сайн хангадаг болсон байна гэж нэг талаар сайн дүгнэж байна. Нөгөө талаар гэмэл мэргэжлийн байгууллагуудаас одоо эрсдэл энэ байна шүү тий. Энэ жил өвлжилт хүндрэх нөхцөл байдал энэ аймагуудад бүрдсэн байна шүү гэдэг ийм урьдчилсан төлөв гаргаад түүн дээр нөгөө мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх ийм зүйлүүдийг бас авч хэрэгжүүлдэг ш. Тэгэхээр энэ жилийн үед малчид эргээд бид ер нь юун дээр анхаарал бас зохихоор байна. За малчид иргэдийн хувьд бол бид бас одоо манай Монгол нүүдэлч ард түмэн бид бол уламжлалт одоо арга ухаан бас ихтэй. За зуудыг даван туулах энэ арга ухаан юмнууд бол мэдээж одоо уламжлагдаад явдаг. За энэ жилийн хувьд би бас хэлэхэд баруун аймагуд бол отор хамгийн их хийхээр байгаа. Нийт 16600 өрх бол отроор өвлжнө гэдэг ийм тооцоо байна. Тэгэхээр энэ 16600 өрхийн ард бол олон мал, олон хүний аюулгүй байдал байдаг. Тэгэхээр энэ ялангуяа баруун аймагудаас одоо энэ өндөр тоогоор өрхүүд одоо ингэж оторлож байгаатай холбогдуулан аймагуд за тэр хүлээж авж байгаа одоо ирж байгаа аймагуудын удирдлагуудын зохион байгуулалтаа цаатар хангах ёстой гэсэн ийм сэрэмжлүүлэг байна. Таны саний яран дээр баруун аймагуд энэ жил отор нүүлээр явах тохиолдол их байх үүсэж байна гэдэг чинь. Тэгэхээр нөгөө зуудын эрсдэл илүү баруун аймагуудад түлхэх үү одоо байгаад байна уу? Тий. Тэгэхээр энэ жилийн хувьд бол баруун аймагуд бол ер нь одоо зуншлагын байдлаас харахад үйлчлэлт хүндрэх ийм одоо нөхцөл бүрдсэн. За тэр дундаа бол одоо Увс аймаг байж гэн. За Завхан аймгийн одоо хойд хэсэг байж гэн. Мөн одоо Говьолтой ховд Баян үлгийгээд ер нь одоо хүндэрч болзошгүй ийм эрсдэлтэй одоо аймагуд донд одоо орж байна. Мөн одоо төвийн одоо бүсээс бол Төв аймаг бас одоо хүндэрч болзошгүй гэсэн ийм нөхцөл рүү орж байна. За түрүүн хэлдэг энэ Хангаан бүсийн 3 аймаг, Архангай, Үр хангай, Баян хонгор аймагуд бол бас одоо хүндэрч болзошгүй ийм зүйл рүү орлоо. Тэгэхээр ялангуяа сүүлийн одоо өдрүүдэд бол энэ цасны хэмжилтийн мэдээгээр
нийт нутгийн одоо 60 гаруй хувь засан бүрхүүл тогтсон байгаа нь тухайлбал одоо Архангаан одоо хашаад сум бол 10-аас 20 см застай гэх мэтчлэн эрт цас орсон учраас энэ нь одоо хүндрэлийг одоо дагуулах ийм эрсдэлтэй байгаа гэж үзэж байгаа. Онцгой талын байгууллагаас яг энэ зуудын эрсдлээс өрсөн сэргийлэх чиглэлээр ажиллагааны шуурхай аж тавыг байгуулж одоо тухайн байгууллагуудыг нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах, аймаг орон нутагт мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх, нөхцөл байдал хүндэрсэн үед одоо газар дээр нь ажиллах юм ийм шатраатай арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлдэг. Энэ дагуу бас энэ жил одоо ажиллагааны шуурхай аж тав мөн ажиллаад энэ одоо зуудын эрсдэл үүсгээс өрсөн сэргийлэх чиглэлийн ажлууд бас хийгдэж байгаа. Та энэ дээр бас нэмэлт тайлбар өгвөл. Ажиллагааны шуурхай аж тав бол бид ер нь урьдчилан сэргийлэх эрт хариу арга хэмжээ авах зорилгоор ер нь одоо эртнээс ажилласан. За 7 дугаар сараас хойш бол бид 4 удаагийн улсын онцгой комиссийн хурал, за сая 5 дахь удаа бас хуралдлаа. Ингээд энэ хурлуудыг хийсэн. За ажиллагааны шуурхай штаб дээр мэдээллүүдийг нэгтгэж, төлөвлөлтүүдийг гаргаж, эрсдлийг бууруулах, хариу арга хэмжээний наривчлсан төлөвлөлтүүдийг гаргаж ажиллаж байгаа гэж хэлье. Энэ хэсэгт зуудын эрсдлийн үнэлгээ болоод онцгой байдлын байгууллагын хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, мэргэжил арга зүйн зөвлөгөө, малчтад зориулсан зөвлөмж мэдээллийг онцгой байдлын ерөнхий газрын эрсдлийн удирдлагын газрын дарга хурандаа баасан сүрэн танд хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэндээ цаагуур орчны шинжилгээний газраас зуудын урьдчилсан төлөв ямар байгаа талаарх мэдээллийг хүргье. Ус цагуур орчны сулгаа мэдээллийн хүрээлэнгээс гаргасан зуудын урьдчилсан төлөвөөр баруун аймагуудад бол зуудын эрсдэл үүсэх нөхцөл байдалтай байна гэдэг мэдээллийг бол 11-р сарын 10-нд бол гаргасан. За зуудын эрсдлийн одоо яг өнөөгийн нөхцөл байдал ер нь яг ямар байна вэ? Зуудын урьдчилсан төлөвийг бол ус цагуур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгээс бэлчээр ургамлын зуны ургалтын байдал, мөн өвлийн нөхцөл, эх сарын цагаараа урьдчилсан мэдэн дээр үндэслэн авалцруулан гаргадаг. За энэ мэдээллээр нийт нутгийн 2% нь бол нэг их, 16% нь их, 36% нь дунд, 29% нь бага эрсдэлтэй гэсэн үнэлгээ гарсан байна. Эндээс үзэхээр ер нь ялал аймагуд илүү эрсдэлтэй байхаар байна. Та бүхэн бас түрүү хэлжсэн ийм үнэлгээн дээр гаргаж одоо зуудын урьдчилсан төлөвийг гаргадаг. Тэгэхээр эх саруудад бас цагаагаарын төлөв ямар байх шинжтэй? Зуудын эрсдэлтэй бүс нутгийг авч үзвэл баруун аймагуудын нутгийн ихэнх Увс, Ховд, Баяулгийн мөн төвийн аймагуудын ихэнх нутгаар бол нэг их болон их эрсдэлтэй байх төлөвтэй байна. Эх сарын урьдчилсан төлөвийг авч үзвэл 12 дугаар сард төвийн аймагуудын ихэнх нутаг, зөв аймагуудын нутгаар бол олон жилийн дундаас хөтөн, хурднаас ахиу орохоор ийм төлөвтэй байгаа. За 1-р сарыг авч үзэх юм бол мөн энэ цасны байдал маань бол зүүн баруун тишээ шилжээд баруун аймгийн ихэнх, төвийн аймагуудын нутгаар бол олон жилийн дундаас ахиу хэмжээний цас орох юм төлөвтэй байна. Өмнөх жилүүдтэй харьцуулахад энэ жилийн хувьд ер нь нөхцөл байдал хэр өөрчлөгдсөн байдалтай харагдаж байна. Одоогийн байдлаар бол 11 сарын 10-ны байдлаар өмнө жилдээ харьцуулбал цасны хэмжээ, цасан бүрхэц болон цасны зузаан бол ахиу хэмжээтэй байгаа. Урьдчилсан төлөвийг бол цас орж одоо хүүтнэр чангарч цагийн байдал хүндрэгдсэн бол цагаараа урьдчилсан мэдээг шинжлэхдэх тухай бүрд шинжилэн гаргана. Тэгэхээр одоо бид зуудын урьдчилсан төлөв дээр одоо анализ хийгээд ямар арга хэмжээг хэрэгжүүлэх вэ? Малчид маань юун дээр анхаарах гэдэг зөвлөмжүүдийг бас хэрэгжүүлэх шаардлагатай болох гэж байна. Та энэ дээр бас нэмэлт мэдээлэл тайлбар бас хийвэл. Эдгээр бүс нутгад бол зундаа гантай байсан. За мал бол зуудад нэлийн өртөмтгий эмзэг байдалтай байгаа. За мөн дээр нь бол ахиухан хэмжээний цас орсон байгаа. Ийм учраас бол эдгээр бүс нутгийн малчд бол үйлчлэлийн бэлтгэлээ бол сайтар хангаж богино цаг агарын богино донд урт хугацааны наривчлсан мэдээллийг бол авч ашиглаж байх нь зайлшгүй шаардлагатай байна. Одоо уур амьсгалын өөрчлөлт ч гэдэг юм уу, байгаль цаг уурын өөрийнх нь ариншингаас шалтгаалаад одоо энэ нөхцөл байдал зуудын эрсдэлт ч юм уу ийм нөлөөлөх зүйлүүд ер нь байдаг уу? Ер нь сүүлийн жилүүдэд бол өдөр болон шөнийн температурын хэлбэлзэл мөн одоо тодорхой үеүүдэд дулаараад эргээд хөвтрэх ийм нөхцөл байдал бол нэлээд ажиглагдаж байгаа. Энэ нь болохоор эргээд нөгөө цасан болон мөсөн зууд хавсарч тохиолдлох зуудын нөхцөл байдлыг хүндрэх, өвлжилтийг хөндрүүлэх ийм нөхцөл байдал илвэг тохиолдох болоод байна. За цагуурын байгууллагаас бол өвлийн улирлын төлөв мөн сарын цагаарын мэдээ, зуудын урьдчилсан төлөв зэрэг мэдээллүүдийг бол гаргаж байна. За энэ мэдээллийг бол тухай бүрэн шинжилж байгаа. Мэдээллийг бол тогтмол авч одоо бэлтгэлээ хангаж байх шаардлагатай.
Онцгой байдлын цаг нэвтрүүлэг тог томилын булангаараа үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. Энэ удаад улсын хэмжээнд он гарсаар эхний 10 сарын байдлаар бүртгэгдсэн гамшиг аюулт үзэгдэл ослын талаарх мэдээллийг тоомлон хүргье. Улсын хэмжээнд эхний 10 сарын байдлаар гамшиг аюулт үзэгдэл ослын нийт 4601 удаагийн тохиолдол бүртгэгдсэн байна. За энэхүү гамшиг аюулт үзэгдэл ослын дуудлагаар онцгой байдлын байгууллагын нийт давхарцсан тоогоор 41473 албагч 9119 техник хэрэгсэлтэйгээр ажиллаж 4137 хүний амнаас 405.8 тэрбум төгрөгийн эд хөрөнгийг авран хамгаалсан байна. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад нийт тохиолдлын тоо бол 8%-аар өссөн байгаа хэдиж тохиолдсон аюулт үзэгдэл осол тус бүрээр бол буурсан байгааг та бүхэндээ үргэлжлүүлэн танилцуулъя. Биологийн гаралтай аюулт үзэгдэл бол 60.2%-аар, газар хөдлөлт 11%-аар, ус цагуурын гаралтай аюулт үзэгдэл 58.7%-аар, усны осол 14.2%-аар, за төөрсөн сургуу усан тохиолдол 41.4%, за цас шавар сусан тохиолдол 72.7%-аар бол буурсан үзүүлэлттэй байна. Харин эсвэргээрээ объектын болон ой хоёрын төмөрийн дуудлага бол өссөн байгааг та бүхэн дэлгэцнээс харж байна. За объектын гал төмөр гэхэд 29.5%-аар, ой хоёрын гал төмөр бол 2 дахин өссөн байгаа. За энэхүү ой хоёрын болон объектын гал төмөрийн дуудлага өссөн нь нийт дуудлагын 83%-ийг эзэлж байна. За гамшиг аюулт үзэгдэлд өртсөн иргэдийн хувьд юунаас болж ямар гамшиг осолд илүү өртөөд байна гэдгийг бол энэ слайдн дээр та бүхэндээ танилцуулъя. За нийт амь насаа алдсан иргэдийн 20% нь бол объектын гал төмөрт, за зам тээврийн ослоор бол 30% нь, усны ослоор 27% нь, за төөрсөн сургуу болсон тохиолдлоор 9%, за бусад ослын тохиолдлоор бол 10% болол ингэж амь насаа ирсэн ийм тохиолдол бол бүртгэгдсэн байна. За онцгой байдлын байгууллагаас гамшиг ослоос өртсөн сэргийлэх мэдээллийг бол олон талт хэлбэрээр хүргэн ажилладаг. За энэ хүрээндээ бол Nemotsa.gov.cg-ийн сайт, онцгой байдлын ерөнхий газрын пэйж хуудас, онцгой байдлын ерөнхий газрын өртсөн сэргийлэх мэдээлэл мөн Бэлэнбай-цэгийн сайтаар дамжуулан хүргэж байна. За Бэлэнбай-цэгийн сайтад бол Монгол оронд зөнхлөн тохиолдог 6 гамшиг аюулт үзэгдлийн ослоос өртсөн сэргийлэх мэдээллийг нэгдсэн байдлаар зөвлөмж болгон хүргэдэг байгаа. За бусад сувгуудаар бол тухай бүр цаг алдалгүй өртсөн сэргийлэх болоод иргэдийн мэдлэг мэдээллийг дээшлүүлэх мэдээллийг бол хүргэн ажиллаж байна. За мөн онцгой байдлын байгууллагаас сар бүрийн сүүлийн 7 хоногийн пүрэв гарагийг бол аюулгүй байдлыг шалгах өдөр болгон зарласан. За үүнтэй холбогдуулаад Монгол Улсын шатар сайдын баталсан удирдамжийн хүрээнд онцгой байдлын байгууллагын Nemotsa.gov.cg-ийн сайтад хяналтын хуудас зэсийг бол байршуулан нэвтрүүлэн ажиллаж байгаа. За энэхүү хяналтын хуудас зэсийг бол 1-р сарын 29-ний өдрөөс эхлэн ажиллуулж өнөөдрийн хүртэл иргэд олон нийт аж ахуй нэгж байгууллагууд бол өөрсдийн амьдарч байгаа орчин, ажиллаж байгаа газрынхаа аюулгүй байдлыг үнэлээд ямар хариу арга хэмжээг авах гэдгийг төлөвлөж ажиллаж байгаа. Мөн дээрээс нь энэхүү хяналтын хуудас зэсэнд хандсанаар иргэд гамшигаас хамгаалах мэдлэг мэдээллийг дээшлүүлэх боломжтой. Учир нь гэх юм бол та буруу хариулсан байсан ч гэсэндээ хариултыг нь зөв болгож танд илгээдэг гэдгээр ийм онцлогтой байгаа. За иргэд та бүхэн болцшгүй эрсдлээс өртсөн сэргийлэх мэдлэг мэдээлэлийг дээшлүүлж мэргэжлийн байгууллагаас өгж байгаа мэдээллийг тухай бүрт хүлээн авч аюулгүй байдлаа хангахыг мөн энд дахин сануулж байна. Онцгой байдлын цаг нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.